Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Монгол анагаах ухааны олон улсын сургуулийн багш Занд байна. Өнөөдөр бүгдээрээ хамтдаа йогийн дасгал хийх болно. Дасгал хөдөлгөөн гэдэг бол бидний бүх биеийн цөсний эргэлтийг сайжруулж, бидний дотор эрхтнүүдийн маань үйл ажиллагааг сайжруулахаас гадна бид нарыг хөдөлгөөний хомсдлоос ангижруулна, бүх биеийн чилийг гаргана. Зөвхөн энэ төдийгүй бидний сэтгэл санааг тайван болгоно, шөнө унтахад нойрыг маань сайжруулж өгнө, мөн дархлааг дэмжинэ гэх мэтчлэн маш олон төрлийн ач холбогдолтой гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. Одоо бүгдээрээ бүх насны хэн ч хийж болохоор маш энгийн хялбар йогийн дасгалуудыг бүгдээрээ хамтдаа хийцгээе. Амьсгал аваад гаргахдаа урагшаагаа тонгойгоод эрүүгийн эгнээндээ ойртуулъя. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Амьсгалаа гаргаад хойшоо гидээлээ. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Амьсгалаа гаргаад баруун мөр лүүгээ толгойгоо хазаалгая. Чихээ мөрөндөө ойртуулъя. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Амьсгалаа гаргаад эсрэг тал руугаа хазайлгая. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Одоо баруун мөр лүүгээ толгойгоо эргүүлье. Эрүүн мөр нэг шулуун дээр. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Амьсгалаа гаргаад эсрэг тал руугаа. Амьсгал аваад толгойгоо эгцэллээ. Амьсгалаа гаргаад урагшаагаа тонгойлоо. Амьсгал авлаа, баруун мөр лүүгээ толгойгоо эргүүлээд хойшоо гэдээгээд амьсгалаа гаргаад зүүн мөр лүүгээ авчиръя. Дахиад амьсгал авлаа, баруун мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад эсрэг тал руугаа. Одоо эсрэг тийшээ амьсгал авлаа, зүүн мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад баруун мөр лүүгээ. Дахиад амьсгал авлаа. Зүүн мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад баруун мөр лүүгээ авчиръя. Амьсгал аваад толгойгоо эгцэлье. Гүнзгий амьсгал аваад гаргая. Йогийн дасгал хийж байхад амьсгалаа бүгдээрээ дандаа хамраараа аваад хамраараа гаргана гэдгийг битгий мартаарай. Одоо бүгдээрээ мөрний дасгал хийнэ. Бүх анхаарал мөрөн дээр. Амьсгал авлаа. Мөр урагшаа явлаа. Одоо дээшээ мөрөө авчиад амьсгалаа гаргаад урагшаа доошоо буулга. За дахиад амьсгал авлаа, урагшаа дээшээ аль болох далайцтайхан амьсгалаа гаргаад арагшаа доошоо. Одоо эсрэг тийшээ амьсгал авлаа, мөр арагшаа дээшээ, амьсгалаа гаргаад урагшаа доош. Дахиад амьсгал авлаа, арагшаа дээшээ, амьсгалаа гаргаад урагшаа доош. Одоо бүгдээрээ амьсгал аваад мөрөө дээшээ авчиад чихэндээ ойртуулъя. Хамгийн сайн чадахаараа өшөө дээшээ мөрөө авчаарай. Одоо огцомхон ха. Сайн байна. Дахиад амьсгал авлаа, мөрөө дээшээ авчаад чихэндээ ойртуулаад өшөө дээшээ одоо огцомхон ха. Сайн байна. За одоо бүгдээрээ хоёр гараа урагшаагаа мөрний түвшинд өргөлөө. Тохойгоо нугалаад нийлгэе. Бүгдээрээ бүх үенүүдээ суллаж байна. За гараа урагшаагаа сунгалаа. Одоо бүгдээрээ бугуйгаараа эргүүллээ. Аль болох том тойрог хийх гэж хичээнэ. Одоо эсрэг тийшээ. Одоо хуруунуудаа атгаад тэнийлгэе. Ачаал өгөөд хуруугаа саруулгаарай. Саруулгаарай. Амьсгалаа гаргалаа. Гараа буулгая. За одоо бүгдээрээ бэлхийгээ суллана. Хоёр гараа өвдгөн дээрээ аваад одоо бүгдээрээ амьсгал аваад хойшоо гэдээлээ. Амьсгалаа гаргаад урагшаагаа тонгойлоо. Одоо биеэрээ аль болох том тойрог хийнэ. Бие баруун тийшээ явууллаа. Хойшоо гэдээлээ. Амьсгалаа гаргаад зүүн мөр лүүгээ авчирлаа. Дахиад амьсгал авлаа. Баруун мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад зүүн мөр лүүгээ авчирлаа. Одоо эсрэг тийшээ амьсгал авлаа, зүүн мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад баруун мөр лүүгээ. Дахиад зүүн мөр лүүгээ хойшоо, амьсгалаа гаргаад баруун мөр лүүгээ авчир. Амьсгал аваад бие эгцэллээ. Одоо бүгдээрээ зүүн гараа баруун өвдгөн дээр аваад баруун гараараа биеийнхээ ард тулаад баруун мөрөн дээгүүрээ давуулаад хойшоо харлаа.. Амьсгалаа гарах болгондоо биеийнхээ мөшгөрөлтөө нэмээрэй. Амьсгалаа гаргаад буцаад төв дээр ирлээ. Одоо баруун гараа зүүн гуян дээр аваад зүүн гараараа биеийнхээ ард тулаад зүүн мөрөн дээгүүрээ дагуулад хойшоо харъя. Буцаад төв дээр ирлээ. За, хоёр хөлөө урагшаага чийллээ. Зүүн гараа баруун өвдөг дээр авлаа. Баруун гараараа биеийнхээ ард тулаад баруун мөрөн дээгүүрээ дагуулад хойшоо харлаа. За, төв дээр ирлээ. Баруун гараа зүүн өвдөг дээр аваад зүүн гараараа биеийнхээ ард тулаад зүүн мөрөн дээгүүрээ дагуулад хойшоо харлаа. Амьсгалаа гаргаад буцаад төв дээр ирлээ. За, дахиад завлаа сууж болно. Одоо бүгдээрээ баруун гараараа биеийнхээ баруун талд тулаад зүүн гар дээшээ. Амьсгал аваад өндийлөө. Одоо эсрэг тал руугаа. Амьсгал аваад биеэ хэцээллээ. Гүнзгий амьсгал аваад гаргая. Одоо бүгдээрээ амьсгал аваад хоёр гараа дээшээ явуулаад алгаа нийлүүлээд бүх үеэрээ дээшээ сунаад дээшээ тэмүүлье. Өшөө дээшээ. Дахиад дээшээ. Амьсгалаа гаргаад хоёр гараа алдлаад буулгалаа. Баруун гарынхаа эрхийн өрөг дотор талдаа хийгээд дөрвөн өрөөгөөр атгалаа. Атгасан гараа биеийнхээ ард аваад зүүн гараараа бугуунаасаа барья. Амьсгал аваад гэдээлээ. Амьсгалаа гаргаад урагшаагаа тонгойлоо. Амьсгал аваад аажимхан өндийлөө. Гараа салъя. Гүнзгий амьсгал аваад гаргая. Богинохон мөчийг өөртөө зориулсан та бүхэндээ баярлалаа. Өөртөө өдөр болгон тодорхой хэмжээний цагийг гаргаж эрүүл мэндэдээ хэрэгтэй зүйлийг хийж дадуулаарай. Танд эрүүл энхийг хүсье.